За, өдрийн мэнд, өдрийн мэнд. Өглөөгөр жоохон нөгөө хоол хүнс мүнс авах, гадуур авах юмнууд байсан байгаа. Уул нь бичлэг хийчихье гэж бодсон чи тэгээ явсаар байгаа л болчихлоо. Тэгээд одоо 10 дугаар хорооллын тийшээ нэг байрны бас нэг гэрээ байгуулах ажил байгаа. Хоёр өрөө байр. 50 53 метр квадрат талбайтай. Нэлээд дажгүй, яг цэвэрхэн, нэг аймар бохир биш те. Одоо тэг харж ажил болно л доо. Зурган дээр бол нэг цэвэрхэн л харагдчихсан. За, ямар ч байсан тэр байран дээр очиж гэрээ байгуулад, за тэгээд өнөөдөр орой заал авч тоглохоор болсон. А гэхдээ энэ бол бид нар нөгөө нэг төрлийн хүрээнд нэг чат групптэй. Тэгээ энэ дээрээ бид нар ямар ч амралт өдөр нэг тоглоё гээд. За, ингээд тоглох буюу заал авахар болсон байгаа. Тэгэхээр орой 9-өөс цагтай гэдэг чинь тэрнээс наан амжуулах ажил байвал ажил амжуулна гэсэн үг. Окей. Цаг агаар дээр хүйтэн хүйтэрнэ гэж заасан боловч уул нь цаг сайхан байна уу, дулаахан байна. Янзын сэлмэг гоё өдөр байна даа. За, Grand Plaza төвийн анги урдуур явж байна. Max Mall-ын зургийг, гаднах зургийг дарахын тулд би одоо явж байна гэж бодлоо. Интернетээс хаасан чинь дандаа бүдэг зургнууд байна. Тэгэхээр одоо өөрөө л авахаас аргагүй. За, орой энэ 11 цаг болж байна. Зааланд ороод. Энэ намхан толио жоохон одоо ингэж харагдах. Сонирхолтой. За, River Garden руу нэг явах ажилтай болсон. Манай найз бас тусламж дуудаж байна. Тэгээд тийшээ очих ажилтай болж байна. Өчигдөр бичлэг оруулж чадаагүй, орой заал мал аваад тэгээд бараг 1 12 1-ийн үед ирж байгаа шиг байсан. Тэгээ амжаагүй. За, тэгэл ямар ч замдаа явна даа. За, тусламж үзүүлсэн. Сая машин болохгүй нэ гэж ирсэн чинь азаар гэх юм уу, золоор гэх юм уу болчих. Тэгээд одоо буцах гал яаж байна. Хөөрхөн түгжрэлтэй байна гадаа. За, тэгээд ямар ч одоо харих л байх даа. Одоогор яг товлсон гэрээ уулзалт байхгүй байгаа. За, гэртээ ирсэн. Хоолоо идээ bijсэн. Офицер хороол дээр бас нэг байр үзүүлэх хэрэгтэй байна гээд нэг агент холбогдсон байна. За, ингээд ийш очиж байна. За, дахиад өглөөний мэнд. 2 өдрийн бичлэг ер нь орсонгүй. Амжсангүй гэх юм уу. Одоо 7 цаг болж байна. Белжикт очиж уулзах гал явж байна даа. Нэг дэх өдөр. Өнөөдөр бас жоохон гадуур гүйх байх. Гэхдээ машингүй болохоор явган тавар эртэн да. Оройд бол нэлээд хүйтэн билээ. Замнаас уур муур гараад л тийм нэг хэмжээнд. За, офицер хороол дээр өнөөдөр бараг 2 3 хүн үзүүллээ. Тэгээд бараг л авах магадлалтай 2 хүн байна. Очих байх. Тэгээд ямар ч сан маргааш гэхэд хариу өгөхөр болсон байгаа. Нэг тийм хүн сонинтой. Өнөөдөр жоохон ийм юу байна шүү дээ. Нэлээн жоохон ажил ихтэй, нэг ажил ихтэй гэхээс илүүтэйгээр нэг тийм завгүй маягийн тий. Тийм өдөр байх юм. Ингээд нэг яасан. Яарсан ч юм шиг тийм сонирхолтой өдөр болж өнгөрч байна дөө. За, ямар ч орой дахиад нэг байранд, энэ байран дээр нэг хүн үзүүлэх юм. За, тэгэл ерөнхийдөө өнөөдөр өндөрлөх байх даа. За, энэ үдшийн сар яая гээд байгаа юм дээ. За, дугаар хязгаарлалт дууссан учраас машин авахар явсан. За, ингээд өнөөдөр 3 дахь өдөр дууслаа да..